Намайг ингэж дэмжиж, ойлгож, хайрлаж халамжилдаггүй байсан бол ингээд би ч гэсэн энэ өнөөдрийн энэ сайхан өдөр хүртэл ингээд байхгүй байсан. Тэгээ тандаа хайртай шүү. За, тандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За, энэхүү гоё цэцгийн баглаа танд маань бэлгэлсэн. За, тэгээд энэхүү амттай хамт бэлгэлсэн. За, ямар бүлэг төгсгөж байна вэ? Бэлтгэл бүлэг. За, тэгэхээр үүн дотор ийм гоё захиа таныг маань хаяглаад ирсэн байгаа. За, энэ захиа бол маш гоё хүндлэл хайр шингэсэн захидал байсан. За, тэгээд би энэхүү захиаг таньд уншаад өгье. Энхрийн хайртай сайхан хань чамдаа энэ өдрийн мэндийг хүргье. Хүүхдүүдээ амжилттай төгсөж байгаад нь хандаа чин сэтгэлээс нь халуун баярыг хүргэж байна. Эзэмшсэн мэргэжилдээ эзэн нь байж хүүхэд бүрийн бяцхан зүрхийг хайраар дулаацуулдаг цэцэрлэгийн мундаг багш, ажилдаа дуртай бас хайртай чин сэтгэлээсээ хийдэг чамаараа хань нь үргэлж бахархдаг юм аа. Ажлынхаа хажуугаар гэртээ ирээд гэр бүлээ үргэлж гэрэлтүүлж, ард талыг минь найдвартай дааж, бүхий л зүйлийг амжуулж болгож бүтээж явдаг чамдаа хязгааргүй ихээр баярлалаа гэдэг үг энэхүү захидлаараа илгээж байна. Миний амьдралын гэрэл гэгээ түшиг тулгуур болсон хайртай хандаа маш их хайртай шүү. Хүндэтгэсэн хайрт ханиасан гэд. Ямар гоё. За, ийм гоё захиа. Таныг маань хаяглан ирсэн. Тэгээд өнөөдөр миний хань бол цэцэрлэгийн багш. За, энэхүү мэргэжлээр нь би бас ханиараа бахархаж явдаг. Тэгээд өнөөдөр бяцхан шавь нараа бас төгсгөж байгаа. Тэгээд уул нь би очъё гэж бодсон чинь очиж амжсангүй гэд. Тэгээд энэхүү гоё цэцэг тэмдэглэгийг илгээе гэж манайд холбогдсон юм байна. За. За, тэгэхээр та маань хайртай хандаа гоё сэтгэлийн үг хэлэх. Хандаа баярлалаа. Миний хань ч гэсэн аягүй мундаг, халамжтай, үргэлж арыг минь даадаг. Тэгээд миний мэргэжлээр бахархдаг. Хандаа маш их хайртай шүү чамдаа. Тэгээд бид хоёрыг амьдралыг тэгээс эхэлсэн. Тэгээ энэ хүртэл ингээд миний хань л миний хажууд байж намайг ингээд дэмжиж, ойлгож, хайрлаж халамжилдаггүй байсан бол ингээд би ч гэсэн энэ өнөөдрийн энэ сайхан өдөр хүртэл ингээд байхгүй байсан. Тэгээ хандаа хайртай шүү. Гэр бүлд нь аз жаргал эрүүл энхийн хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд танд ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Дээрээс нь мөн төгсөж байгаа шавь нар нь бас энэхүү мэндчилгээг бас үзэх ах. Тэгэхээр шавь нартаа бас гоё юу гэж хэлмээр. За. Хөөрхөн шавь нартаа тэгээд одоо намар сургуульд орно. Тэгээ бүгдөөрөө эрдэм номтой, мэдлэгтэй, боловсролтой мундаг хүмүүс болоорой. Багш нь хүүхдүүддээ маш их хайртай шүү. Бас арыг минь дааж байдаг эцэг эхчүүддээ бас маш их баярлалаа. Та хэддээ ч гэсэн хайртай шүү. За. Танай хамт олон ч гэсэн баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Баярлалаа. За, тэгээд багшдаа өндрөөс өндөр амжилтыг хүсье. баярлалаа.